гэрлэгшин уучлалаас наашлахаар 150 хүүхдийн эсрэг багтахаар барилгын шоу тавих ёстой боллоо. 2016 онд амьдсан амжилтууд миний хувьд одоо ингээд 100% илжээ. 2020 он гэхэд энэ сургууль зэрэгүүд бүтээн байгуулалтын ажлууд бол ингээд бүрэн дууснаа. Тэгэхээр сонгоо хайхын дүүгийн энэ 23 дугаар хороо бол өнгөрсөн 20 жил огт сургууль зэрэгүүд байсан. Сургууль зэрэгтэй бол олон жил яригдсан. Одоо арт замын ажил бол ус ихэлсэн. Одоо 1.5 км замтай болж байна. Гэрэл цахилгааны ажлууд хийгдээд гэрлийн асуудал өөрөө шийдэгдсэн. Цахилгааны хүчлийн уналт гэдэг томоохон асуудал байсан. Энийг бол эрчим хүчний яамнаас 1.5 тэрбум төгрөгийг тавьж цахилгааны хүчлийн уналтын асуудлыг бүрэн шийдвэрлэлээ. Мөн сонгоо хайхын дүүргийнхаа энэ 23 дугаар хороонд одоо камер зүйлтийн асуудал шийдэх гэж байна. Улсын институцийн хамааралтайгаар одоо миний сар ажиллаж байгаа нар зүг гэргээд одоо хөтөлбөр хэрэгж 150 одоо айлын яндан бүгд болгоно. 2020 он гэхэд олон улсын байгууллагын тусламжтайгаар айл болгоныг бидний дулаалгын ажлыг нь хийж халан гурвыг явуулж байна. Ингээд нэг ёсондоо бол 23 дугаар хорооны бүхэл асуудал бүрэн шийдэгч нэ гэсэн. Мөн 62 дугаар сургуулийн сургууль байгаа. 62 дугаар сургуулийн өргөтгөл 640 хүүхдэд бодлоо сургуулийн өргөтгөлийн ажил хэрэгцээ явуулж байна. Мөн 29 дугаар хоронд бас одоо 10 жил яригдсан сургууль цэцгийн ажил одоо тийм боловсчлах ажлыг 9 сарын өгөх гэж байна. Ингээд сургуулийн асуудал буюу 3 элчтэй 2 элчин шилжүүлэх ажил бүрэн шийдэгч одоо хөтөмжтэйгээ суралцах нь бүрэн шийдэгч. Иргэд маань эрүүл аюулгүй тайван орчинд амьдрах болцоо одоо бүрдэж байна. 23 дугаар хорооны өнөөдөр 105 үндэртэй одоо хүүхэд хичээллэг суралцах боломжтой ийм одоо цэцэрлэгийг бас одоо барьж явуулах энэ ажил маань бас өндөр түвшин зохион байгуулагдаж манай 23 дугаар хорооныхан маань өөрийнхөө хоронд байрлах сургууль цэцэрлэгтэй явах юм бол цаг үрдэж байна. Мөн 23 дугаар хорооны шинээр баригдаж байгаа сургууль дээр усны зөвлөлд өсвөөс огч хаалтгүйгээр миний санаачилгаар кемич хөтөлбөрийг анх удаа хэрэгжүүлж үзэх гэж байна. Гэр оролт сурж байгаа одоо амжилт байгаа хүүхдүүд кемич хөтөлбөрийн дагуу суралцж дэлхийн иргэн болноо. Олон жил сургууль цэцэрлэггүй хаягдсан хороо 3 жилийн турш сургууль цэцэрлэгтэй боллоо. Энэхүү 150 хүүхдийн хүчин чадалтай цэцэрлэгийг 2019 оны 12 дугаар сарын 3-нд ашиглан дөрвөлх юм. Байлгын ажлыг Grand Pacifica компани гүйцэтгэж байна.